Бүс оншуулга эмчилгээний төвийн хүүхдийн тасгийн ачаалал өндөр байгаа тул амгийн засаг дарга захирамж гаргаж тус тасагч шаардлагатай эмнэлгийн хэрэгслийг нийлүүлэхээр болсон. Уг ажилд засаг даргын нөөц хөрөнгө болон орон нутгийн бусад зардлаас 7.7 орчим сая төгрөгийг төсөөлсөн. Энэхүү хөрөнгөөр авсан эмнэлгийн хэрэгслийг хүүхдийн тасаг төлөөлгө өгчээ. За тодруулбал хяналтын монитор, занаас халуун эмжигч, утлагын аппарат, зөөврийн кварц зэрэг 10 гаруй нэр төрлийн эмнэлгийн хэрэгслийг нийлүүлсэн байна. Амгийн засаг дарга орлого төвшин жаргал засаг даргын хамгийн газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга бомон сар болон эрүүлэндийн газрын дарга бат төвшин тэргуут албаны хүмүүс хүлээлгэ өгсөн юм а. Тус тасгийн эмч уртнаас илэхтэй за манай тасаг технологийн монитор огт байхгүйгээс гадна сорвуулгын гуурс хэд хуучирсан байсан. Одоо нийлүүлж байгаа юм эмнэлгийн хэрэгслийг өнөөдрөөс хэрэглэж эхлэн ингэснээр эмчилгээ үйлчилгээ илүү хурдан болж хүүхдүүдийн ор хоног багасах ач холбогдолтой гэсэн юм а. За бид нар хүүхдийн тасгийн ачаалт бол одоо их байгаа гэдгийг бол газар дээр нэрж үзлээ. За энэ хүү байдлаа бол одоо амгийн стартаар танилцуулж амгийн стартаар өөрийн нөөц өнгөөс одоо тодорхой хэмжээний 8 орчим сая төгрөгийн санхүүжилтийг гаргаж яг өнөөдрийн хүүхдийн засаг шаардлагатайгаа тоног төхөөрөмжийг нийлүүлж байна. Жишээлбэл одоо 1000 ширхэг төрөө хил дарагч ухалттай аппарат, өрөөний агаар жуултыг сайжруулах, за тэгээд өшөө одоо яг эмнэлгийн одоо мэрэгжлийн хүмүүсийн тавьсан шаардлагатай бол тэгээд эдгээр нийлүүлэхдээ бол бүгдээ сонцгой нэг анхаарсан зүйл бол нэмийн зөвшөөрөлт, эмнэлгийн баг тоног нийлүүлдэг юм эрх бүхий одоо чанарын баталгаа гэсэн сайн багцуудыг нийлүүлж байгаа гэж үүрэг болголоо. Болгосон тэгээд одоо ямар судалгаа болтаа яг ингэ өнөөдөр үед одоо энэ хүүхдийн засаг өгч байна. Ер нь бол тухайн хүүхдийн өвчин бас нэмэгдэх хандлага бол байна. Мэдээж одоо сургууль амарсан байгаа учраас эргээ сургууль орно. Тэгэхээр энэ одоо 2017 он 1-р сарын 2-р сарын хэлтүүр нэг эмийн санхүүжилт энэ бүгд зогссон. Одоо айгуул энэ эмнэлэг төвчж байгаа нэг сар нэг дэсөө шивтж байгаа бүх хүмүүс гаднаас юм тэрэг авах одоо юм магадгүй өндөр байгаа учраас ямар ч хэсэг хүүхдийн засгийн ачааллыг бол багасгах. За хүүхдүүдийнхэн тэр ханад томооны асуултнаас уцаан анхаарал хандуулъя гэж ингэж ярьла. За бас нэг дараагийн ажил бол эрүүл мэндийн сайд цогцхи урайлаг гарсан. 0-5 насны хүүхдэд одоо хүүхдийн засагт эмчилүүлээд 3-5 хоног эмчилүүлэх юм бол тухайн одоо ээж цалинтай чөлөө олгож байхаар ийм урайлаг гарч ийм Орхон аймгийн одоо аж ахуй нэгж байгууллагуудын дарга эхлэгчсээр тус аймгийн удирдлагын зүгээс энэхүү урайлгыг одоо хэрэгжүүлж бас мандал болж ажиллаарай гэж ингэж хүсэж байгаа. Эцэст нь бол үр хүүхдгүй хүн гэж байхгүй. Хүүхэд өвдөнө гэдэг бол одоо эцэг их болгоны хүн болгоны одоо сэтгэлийг зовоосан асуудал. Хэдий баг одоо ханиад ч гэдэг юм уу юу ч байсан хүүхдээ өвдөхийг бол хараад хүмүүс суудгуу. Тэгэхээр ер нь л урьдсан сэргийлэг одоо арга хэмжээг сайн аваад агаарт их сайн гаргаа тий одоо ямар ч гэр бүлийнхэн зүгээс аав ээжийн зүгээс хүүхдүүдээ өвдөхгүй байх тал дээр их онцгой анхаараа гэж ингэж хүсэж байна. Аймгийн засаг дарганы тамаа газраас манай тасагт яг энэ хүүхдийн амьсгалын замын халдварын эд ачааллын үед засаг даргын оролцогч төвшин жаргал ирж байдалтай танилцаад тэгээд 7 сая 650 мянган төгрөгийн ийм багш тоног төхөөрөмж ийм эмнэлгийн хэрэгслүүд өнөөдөр манай тасагт гардуулж өглөө. Тэгээд эдгээр багшууд бол бүгдээрээ манай тасагт маш ихнийн шаардлагатай. Одоо зүрхний монитор, тэгээд отсоосын гуурс буюу нөгөө соруулгын гуурс, утлахын аппарат гэх мэтчилэнгээр бусад нөгөө утлахын эмийн бодис, хил дарагч гэх мэт нэн чухал шаардлагатай эмнэлгийн хэрэгслүүд нийлүүлж байгаа бид нар маш их баяртай байна. Тэгвэл хамгийн засаг дарга орлогч төвшин жаргал эдгээр юм эмнэлгийн хэрэгслийг тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжээсээ нийлүүлэхэд анхаарсан. За мөн эрүүл мэндийн сайд цогцсог 5 хүртэлх насны хүүхэд нь амьсгалын замын өвчнөр өвдсөн тохиолдолд асран халамжлагчт нь 2-3 хоногийн цалинтай чөлөө олгох хураалгыг гаргасан юм а. За аймгийн удирдлагуудын зүгээс энэхүү хураалгыг хэрэгжүүлэхэд манлайлж ажиллахыг орон нутгийн хэмжээнд ажиллаж байгаа байгууллага аж ахуй нэгдүүдээс хүсэж байна гээ. За мөн тэрээр хүүхдийн эмнэлгийн барилгын ажлыг дуусгахад бүх талаар анхаарч ажиллаж байгаагаа онцолж байна.